За. Сангийн сайдас суя. Ер нь энэ төсвийн доктортой байдлын тухай хууль гэж ер нь батлахгүй, төсвийн докторгүй байдлын тухай хууль гэдээ баталж болох уу? Ер нь тийм жишээ байна уу? Манай хууль ч одоо яг тийм л болчиход байна л да. Ягаад тэгэхээр 2010 он одоо энэ бидний яриад байгаа төсөвт чинь хамгийн чухал өр нөлөө үзүүлдэг хууль бол төсвийн доктортой байдлын тухай. За 2010 оноос хойш энэ хуулийг нийт 13 удаа өөрчилсөн байна шүү дээ. Тэгэхээр энэ чи одоо ямар доктортой байдлын хууль хөө? Тийм болохоор би тэр докторгүй байдлын хууль гэж байдаг бол ер нь батлуул бараг эсэргээрээ энэ ажил чинь сайн явах юм шүү гэж хэлэх гээд байгаа. За бид нар энэ төсвийн өрөөний мэдэгдлээ 3 жилээр за ер нь ингээд хөдлөхгүй тооцоод ингээд явагсан хэрнээ. Байнга л өөрчилж шүү дээ. Одоо бараг жил 4 удаа тооцох чинь. Тийм болохоор энэ олон гишүүдээс ч бас тийм санал гараад байгаа. Ерөн энэ төсөв хүрээний мэдээлэл энэ төр гэдэг ийм нэг ямар чаардлагагүй цаг урсан ийм зүйлээ ер нь болчвол яасан. Нэгэнтэл биелдэггүй юм чинь, нэгэнтэл худлаа юм чинь. Ерөөсөө зөвхөн бүгдээрээ амьдралд яг ойрхон, илүү практикал, илүү одоо ийм зүйлүүд дээр ажиллавал яасан бэ? За ер нь бол энэ бид нар дэлхийн даяараа л одоо олон улсын байгууллагад бид нарт нэг л зүйлийг анхааруулад байгаа. Төсвийн хатуу сахилга баттай байл гэж. Тэр төсвийн энэ хатуу сахилга баттыг бид нар мөрдөхгүйгээр ерөөсөө явахгүй. Би одоо энэ төсвийн сүүлийн 15 жилийн хугацаанд хийсэн судалгаа гэдэг энэ булган тайгаар ахлуулсан судалгааг бүр нэг бүрчлэн бүр үзлээ. За тэр төсвийн тогтвортой байдлын зөвлөл гэдээ бас манай хуучин одоо эдийн засагчд байгаа. За бас нэг бүрчлэн үзлээ. Ерөөсөө нэг л зүйлийг хэлээд байгаа хгүй. Ерөөсөө л төсвийн сахилга отгүй байна гэж хин дуртай нь одоо өнөөдөр өөрчилж шээ. Бид нар чинь нэг мууд сайн ч нэг Монгол улсын их хурл штэ. Тэгэд энэ их хурл нь ямар ч мэдл واخхгүй. Тэгэд хэдэн хүмүүс нэг юм оруулаад ирдэг тэрний гар өргөөл батлдаг. Ийм баймааргүй байна. Ер нь энэ урт хугацаанд л доктортой авах асуудлыг хилцэхээс биш. Одоо дандаа нэг юм цаг зуураа юм болчоод байна л да. Тэгэ одоо бүр сайхан нөгөө ковид мод руугаа одоо бүр чигдэг. Ийм болоод байна. Тэгэ нөгөөтэйгөр бас энэ бид нар энэ төсвөө хийхдээ бас нийт ард иргэдэд бас илүү одоо хүртээмжтэй тэгш боломжтой ийм зүйлдийг батлах хэрэгтэй. А гэтэл өнөөдөр яаж ийм гэхээр ерөөсө зарим аймаг нэг хүнд оногдох одоо улсын хөрөнгө оруулалтаараа бүр одоо хичнээн тэрбум гарцсан. Зарим аймаг нь бараг юу ч байхгүй иймэрхүү бол байж болохгүй. За энийг бол зохицуул хамгийн чухал арга юу вэ гэхээр би санаж байна Батуул хотын дарга байхдаа нийслэлийн бүх хороод дээр эрүүл ахуй аюулгүй байдлын индекс гэж гаргаж ирсэн. Тэгээд өөрөөр хэлбэл аль хорон дээр энэ асуудал нь ноцтой байна, тэр хорон дээр нь илүү одоо хөрөнгө оруулалтууд энэ одоо ингэж тавьж өгчээсэн. Тийм учраас бид нар одоо нэг ийм жоохон судалгаатай бас нэг нийт одоо ард иргэдэд ботсон ийм төсөүдийг хийж ямаар байна. За та нар Аргентины жишээ бол бид нар нэлээд л ярьдаг штэ. Ерөөсөө Аргентин улс бол энэ төсвийн доктортой байдал төсвийн хүрээгэл одоо өөрчлөхгүй маш сайн одоо сахилга баттай барь цадснаар одоо энэ нь бол эрг нөлөө үзүүлсэн гэл одоо дэлхийд. Тэгэхээр юмний нэг сайнын сурчмаар байна л да. Юмнуудын сайнын одоо хятад улс гэхдээ 30 жилээр юма төлөвлөж гээ. Бараг манад одоо ирээд эндэр дээр хэлэхтэй юу гэлээ. Бид нар ойрын жил 100 жилийн төлгөө гэл ингээ ярьж байгаа аах. Тэгэхээр бид нар нэг 5-6 сар ч гэсэн энийгээ барихгүй байдаг. Энийг л одоо нэг болчмоор байна бүгдээрээ. Тийм учраас би одоо энэ бараг тогтургүй байдлын хууль гэдээ ягаад энийг алдаагаа засах чиглэлээр явуул яасан бэ л гэсэн ийм одоо саналтай. За зочин танилцуулъя. Улсын хурлын гишүүн Дамдны Зөгтбаатарын урилгаар Ментора коллежийн багш суралцагчид Улсын хурлын үйл ажиллагаа төрийн ордонтой танилцж байна. За ментор баг яамт толондоо одоо хамгийн сайн сайхан сурлагын өндөр амжилтыг Улсын хурлын гишүүдийн нэрээр нөөц гүсэн ерөөё. За асуултанд сангийн сайд болдын жавхлаа хариулна. За хотны гишүүний асуултанд хариулъя. Би тантай бас заримдаа санал нийлж байна. Энэ доктортой байдлын тухай хуулийг бид нар маш чанд сахиж ирэх хэрэгтэй. За харамсалтай нь сүүлийн 12 оноос хойш нийт 13 удаа өөрчлөлт орсон гэж таны хэлж байгаа үнэн. За түүхийг харах юм бол 2012-16 оны хооронд 8 удаа өөрчлөлт орсон байдий. 2012-16 оны хооронд. За 16 оноос хойш ингээд 5 удаа өөрчлөлт орж. За ингээд харах юм бол яг хямралын үед
хоёр удаа одоо энэ 8 өөрчлөлтийн дөрвөн тусгай шаардлагын өөрчлөлт өгдөн шүү. Бусад нь өөр одоо хуулийнх нь өөр бусад заалтууд. Энэ тусгай шаардлагуудын өөрчлөлтийг сая ковидын үед нэг удаа л өөрчилсөн. Нэг удаа өөрчилсөн. 11 онд нэг удаа 15 16 онд тусбар нэг удаа тусгай шаардлагуудыг өөрчилсөн байдیں۔ За харин энэ удаа бид тусгай шаардлагыг өөрчлөөгүй. 23 оныхт өөрчлөөгүй. Өөрөөр хэлбэл тантай одоо таны хэлж байгаа тэр зорж байгаа зүйлтэй бид одоо санал нийлж байна гэсэн үг. За ингээд төсвийн сахилга батыг бид нар барихын тулд бүр хууль гаргалаа. Төрийн эмнэлтийн тухай хууль гаргалаа. Төсвийн тусгай шаардлагаа бид өөрчилсөнгүү. Дараагийн 3 жилийнхээ гадаад үйл стратегийн менежмент стратегийнхаа төлөвлөгөөг бид 3 жилээр их хурлаараа батлуулж авлаа. За ингээд энэ дүрмээр энэ хүрээнд дотроо явъя гэдэг дээрэл одоо их хурлтаа бид тайлгнаж гин гэсэн үг. Төрөө зөвтгөрл ишүү асууж гин 3.6% гээд бид нар төсвөрөний мэдгдлээр хязгаараа заасан байгаа байхгүй алдагдлаа. Бид нар тэр хүрээнд дотроо ажиллах хэрэгтэй. Өөрөөр хэлбэл өргөн барьж байгаа хууль маань 2.8% алдагдлаа гээд тэр хүрээнд дотроо байгаа юм. Тэгвэл энийг наашин бүр татчихъя. 3.6 биш 2.8 болгоод бүр татаад хуульчилчихъя гэж бид нар илүү ажил хийж орж ирж байгаа юм. Тэрийг өөрчлөхгүй байсан болно. 3.6 дотроо цааш явчих болох байхгүй юу? Уг нь сайн ажил сайжруулж байгаа ажил хийж оруулж ирээд байгаа санаатай юм аа. Тэгвэл одоо одмжиг гишүүний санал хэлж байгаа агуулгатай бид санал нийлж байна. Ер нь төсвийн тогтвортой байдлын хувьд тусгай шаардлагуудаа цаашаа бол чанд сахиад явахыг бид одоо нэгдүгээр зорилго болгож ингэж ажиллана. Та хэдмэн ч гэсэн одоо дэмжээрэй. За одоо Багагийн Батмур гишүүн асуулт асуусан. За тэрний дараа санал хуралтай гүшүүч болгон тэмцүүл. За энэ төсвийн хүрээний мэдээлэл дээр яг 23 онд эдийн засгийн өсөлт